За сайн байцгаана хүүхдүүд ээ. За өнөөдөр багш та бүхэндээ монгол хэлний хичээлийг зохион байгуулж явъя. За өнөөдрийн хичээлийн хэдийг танилцуулъя. За багшиг болон бусдыгаа найзуудыгаа анхааралтай сонсно. За мөн хамтарч ажиллана. За бодож тунгаан юу хэлэх вүлээ, юуны тухай өгөх вэ гэж бодож тунгаасныхаа дараа багшид болон найзуудаа хариулна. За хамгийн сүүлд цаг баримтлах эдгээр дээгүүдээр өнөөдрийн хичээлийг зохион байгуулж явуулъя. За сар өдрөө бичээрэй. За бид нар өмнөх хичээлүүдээр онцлог хэрхэн тааж тайллыг хэрхэн олох вэ гэдэг сэдвүүдийг бол үзсэн байгаа. За тэгвэл нэгэн онцлог хэлээ та нар бүгдээрээ багштаа тааж хариуг нь хэлнэ шүү. За анхааралтай сонсно. Барцдын 3 даваа, навчин 3 цэцэг, баян 3 хангай, хүйтэн 3 хүндий. Тэр юу вэ? За бүгдээрээ бодъё. За юуны тухай өгүүлсэн бэ? 3 даваа, 3 цэцэг, 3 хангай, 3 хөндий гэж тийм ээ. Тэгвэл 3 маань хэдэн удаа давтагдсан байна уу? Тэрийг бас бодоорой. За онцлог таахтаа учир холбогдлыг нь бүгдээрээ бодож тунгаах хэрэгтэй байдаг тийм ээ. За та нарын бодлоор юу гэж бодож байна? За 3 4-ийн 12 буюу 12 сарыг 1 жил буюу зүйтэй жилийн 4 улирлаа гэж та нар бодсон байх гэж багш нь бодож байна. За жилийн 4 улирлыг саяны хэлсэн онцгойнхаа дараалал нэрлэе. За эхлээд хаврын улирал, дараа нь зуны улирал, дараа нь намрын улирал, дараа нь өвлийн улирал. За зүйтэй сайн байна. Жилийн 4 улирал гэсэн онцгой байлаа. За онцгойн маань тайлал жилийн 4 улирал буюу 4 улирлын нэр байлаа тийм үү? За тэгвэл хүүхдүүдээ өнөөдөр багш нь та нарт самбарт зураг байрлуулъя. За энэ зургийг ажиглаад юуны тухай өгүүлж байна вэ гэдгээс хамаарч өнөөдрийн хичээлийн маань сэдв гарах байгаа. За